Зя өглөө өдөр орой минь шалиг амтд минь. Манай Big Bang хамтлагийн TOP буюу Top ах юм маань Squid Game дээр нэгэн сонирхолтой дүр бүтээсэн чинь бас л олон юм ярьж шүү те моментнууд. Манай үнийг нэг л дутуу үнлээд авах шиг байна да те. Top ах маань рэпер, продюсер, дуучин гэхийнхаа хажуугаар албан ёсны жүжигчин гэдэг цол гоншинтай явдаг хүн шүү дээ. Нийт карьерийнхаа явцад нийт 8 кинонд тоглож байсан ба үүнд 2009 онд 19 хэмээх кинонд гол дүр, 2010 онд 71 Into the Fire кинонд гол дүр, 2011 онд Iris гэх цувралын туслах дүр, 2013 онд Commitment кинонд гол дүр, 2015 онд Taza The Hidden Card киноны гол дүр, 2016 онд Big Bang Made баримтат кинонд өөрийн дүрээрээ, 2017 онд Out of Control киноны гол дүрээр болон одоо хийлэм дагуулад байгаа Squid Game дээр 230 номертой тоглогч буюу артист Thanos дүрээр тоглосон байгаа. Бас тийм шинэ гар биш байснаа. Энэ донд бас л үзүүлэлт орлого ашгаараа шуугуулсан хит-хитэн кино байдаг ба өнөөдрийн миний ярих кино бол хоёр солонгосын дайны үеийг харуулах ба бодит явдал дээр сэтгэлэн бүтээсэн уран сайхны 71 Into the Fire кино юм. Кино нь 2010 онд нээлттэй ээж байсан ба ойролцоогоор 8.5 сая доллараар бүтэж бокс офисоос 42.1 сая долларын ашиг орлого олсон байдаг. 8.5 сая долларын зардал нь тухайн үеийн солонгосын кино салбарт бол маш өндөр зардал байсан гэдэг ба 2010-11 онуудад нийт 4 шагнал хүртсэний 3 нь манай топ ах авсан байт юм а. Зя тэгтэр олон юм онголдохгүй шууд кино руугаан орцгоё. 1945 оны 8 дугаар сарын 15-ны өдөр Солонгос улс нь Японы колоничлоос гарan өөрсдийн тусгаар тогтнолоо албан ёсоор зарласан байдаг ба энэ үедээ өмнөд болон хойд хэмээн хоёр салсан байдаг. Өмнөд Солонгос улс нь Америкийн нэгдсэн улсын нөлөөнд байсан бол хойд Солонгос нь зөвлөлтийн улсуудын нөлөөнд байсан үе. Мэдээж хоёр солонгосын хоорондын харилцаа маш муу. Тусгаар тогтнолоо зарласнаас хойш 5 жилийн дараа буюу 1950 оны 6 дугаар сарын 25-ны өдөр хойд Солонгос маш гинтийн байдлаар өмнөд Солонгос улсад цэргээ оруулан халтсан ба ердөө 3 хоногийн дотор Сөүл хотыг эзлэн авсан байдаг. Үүнээс цааш нийт 40 хоногийн дотор Нактон голын өмнөд хэсгээс бусад газруудыг бараг л бүрэн гүйцэд эзлэн авсан байсан ба уг данд өмнөд Солонгос улсаас маш олон тооны сурагчид сайн дурын цэрэг болон оролцсон байдаг. Киноны маань үндсэн үйл явдал 1950 оны 8 дугаар сарын 8-ны өдөр эхэлнэ. Манай топ буюу киноны уг нэр нь Оо Жамбом хэдий ч хэдүүлээ амраар нь топ гэдэл дуудаа авчээ. Манай хүн нөгөө нэг сайн дурын сурагч цэргүүдийн нэг бөгөөд эд дайны дундуур нэгэн ахмад нь дуудснаар 3 дугаар салаар энэ сумнуудыг аваачиж өгөх даалгавар өгснөөр манай хүн биеэрээ дүүрэн сум үрээд хоёр гартаач битүү сум барин ажилдаа орно. Хойд Солонгосын цэргүүд битүү дайраад ороод ирчихсэн хаасайгүй бөмбөг дэлбэрсэн үед манай хүн ч нэлээд сандралтай гүйж байгаа нь. Энэ үеэр тугаа мандуулан битүү цэрэг танк зэрэг дагуулan орж ирж буйн киноны маань муу талын гол дүр болох Часеун жүжигчний тоглосон нэлээд зөвүүн хэрцгий удирдагч Пак Муран байхан тэр. Ерөнхийдөө нэлээд торчлогтой өршөөлгүй зөвүүн нөхрийг хэдүүлээ хойд Солонгосын хөгшин чон гээл дуудаа авчээ. Манай топ өчнөөн дэлбэрэлт буудалцаан дундуур явсаар дөнгөж сумнуудаа аваачиж өгтөл дээрээс нь 3 дугаар салааг ухраах тушаал ирэн амьд үлдсэн хэдтэйгээ ухарч эхэлнэ. Хаасайгүй дайсны цэргүүд буудалцах ба манай хүний нүдэн дээр нэгэн амтрагчийн дайсны цэрэг буудаж хутгалж байхад манай хүн харсан мөртлөө сандран сумаа цэнэглэж чадахгүй байгаагаас харуул хөөрхий аргагүй л туршлага муутай сурагч гэдэг нь харагданаа. Хөгшин чон энэ үед нэлээд ямбтай орж ирэнгүүтээ цэргүүдтэй хүн нэг бүрийг устгах дараа нь хэдүүлээ Похон хат руу явцгаана хэмээн тушаал буулгана. Тушаал авсан хойдын цэргүүд жулангасан чон шиг л шууд дайрч орсноор манай эдээс амьд үлдсэн хэдэн хүн машиндаа суугаад ухарцгаана. Манай хүн ч ам гарan машиндаа сууж явахдаа гэрээсээ яг л ингэж машинд суун ээжтэйгээ салах ёс хийж байснаа бодносон. Ийхүү өмнөд Солонгос улс газар нутгийнхаа бас л нэгэн хэсгийг алдаж байгаа юм. Хөгшин чонч багталтай наргагүй тугаа мандуулж өрөөл оцонгоо хаасайгүй унжуулж эхэлнэ. Хөгшин чонны удирдлагт байх нэгэн ахмад түүнд дээрээс тушаал ирлээ. Биднийг одоо шууд Нактон гол руу яв гинэ. Гэтэл хөгшин чон намайг дайнд гарахад манай агуу их удирдагч 8 дугаар сарын 15-наас өмнө Пусан хотыг эзэлгэсэн. Тиймээс бид Похон хот руу явна. Дээд ахмадуудын тушаал хамаагүй л гэнэ. Ингэснээр хөгшин чоноор ахлуулсан хойд Солонгосын 766 дугаар анги Похон хот руу хөдлөнө. За яагаад ингэ Похон хот руу ингэж их шунаа дайраад байна вэ гэх юм бол Похон хот нь хойд Солонгосын арим өмнөд Солонгосыг бүхэлд нь эзлэхээс сэргийлсэн сүүлийн хамгаалтын бус байсан юм байлаа. Похон хотоор дамжиж цаашаага Нактон голын шугамыг эвдэж өмнөд Солонгосын түр засгийн байр байрлаж байсан Бусан хот руу шууд нэвтрэх боломжтой тийм л чухал газар байсан юм байлаа. Мөн Бусан хотын бомбтод өмнөд Солонгосын айран болон Америкийн нэгдсэн улсын нэгдсэн үндэсний байгууллагын хүчний гол хангамж цэрэг татан байршуулалтын төв байсан байгаа. Ерөнхийдөө Бохоныг алдвал Бусаны бомб болон бүр цаашлаад бүхий л фронтод хангамж тасрах тийм л эрсдэлтэй байсан чухал газар байгаа юм. Энэ чухал газраа хамгаалахаар өмнөд Солонгосын ахмад Согтэй Бохон хот руу орох гол гүүрийг дэлбэлнэ. Манай топч
сурагч цэргийн бааз дээр ирэн маш их үхсэн гэмтсэн хүмүүсийн дунд нэлээд сэтгцийн шоконд орсон байх ба нэгэн эмч бүсгүй түүний шархыг нэмчлэн боолт хийж өгнө. Эмч бүсгүйч манай үнээс юм асууж юм ярих гэж зөндөө оролцсон боловч манай хүн шокноосоо гарч чадахгүй юу ч ярихгүй гүлийгөө л байна. Манай Ахмад Согтойч ухрах тушаал өгсөн Ахмад дээрээ ирэн ягаад нэмэлт тусламж явуулаагүй тухай ягаад зөвхөн ухрах тушаал өгөөд байгаа тухай нэлээд ууртаагаар асууд өнөө Ахмад нь өдөөс нь бүх салаа бүх дэвиз бүгд өөр өөр газруудыг хамгаалж байгаа. Тэр тусмаа Нагтан гол руу маш их хүн явуулсан. Нагтан гол бүр цусан гол болж байна хэмээн хэлнэ. Одоо бүх хүчээрээ Нагтан голыг хамгаална. Энэ л бидний эцсийн найдвар гэх ба Ахмад Согтой тэгвэл бохооны хэн хамгаалах юм бэ? Гэтэл Ахмад нь яхаа мэдэхгүй байгаа юм шиг юу ч ярихгүй чимээгүйсэн. Одоогоор Нагтан голд хамгийн том тулаа өрнөж байгаа ба бүх хүчээ Нагтан гол руу явуулан одоохондоо 50 байгаа Бохон хотыг хамгаалуулахаар авчирсан цэргүүд нь манай киноны гол бааtruуд болох сурагч нар байгаа. Ер нь бол Ахмад Согтой энэ шийдвэрт маш дургүй байсан ч өөр арга огт байгаагүй л хүү дээ. Сурагч цэргүүд дөнгөж ирж байхад сурагч нар дээр нэмэгдээд ирсэн 3 нөхөр бол хүн амны эргээр манайхаар бол хүүхдийн колонд хүмүүжж байгаа нэлээд танхаад 3 нөхөр орж ирнэ. Эдгээр 3 танхаа нөхөр бол бидний сайн мэд Квансау жүжигчний тоглосон Гапчо болон түүний баруун зүүн гарууд байгаа. Хэдийнэ дайнд байсан 3 сурагч, 3 танхаа, тэгээд шинэ 65 сурагч гээд нийтдээ манай үндсэн 75 сурагч бүрдэж байгаа юм. Ахмад бууж барьж үзээгүй хүүхдүүдэд бүгдэнд нь буу өгөөд 2 салаанд хуваарлаж Ахмадаар нь манай топик тавина. Тэдний үндсэн даалгавар бол одоо байгаа Бохон хотын охидын сургууль байрлаж энэхүү өндөрлөг цэгийг нэмэлт хүч эрсдэл хамгаалах юм. Хүүхдүүд ч яг юунд оролцож байгаагаа нэг л ойлгож өгөхгүй элдэв юм маазран ярьж инээлдэх ба Ахмад энэ бол зугаалга биш няхуур байна гэж хэлснээр бүх цэргүүд сурагчдыг орхин Нагтан гол руу явна. Манай үнч Ахмаддаа би тийм өдөрдөг центр биш шүү дээ. Би чадахгүй баха гэхэд Ахмад нь тэднийг зүрх сэтгэлээрээ өдөрт. Тэгвэл тэд бүгд чамайг даах болно хэмээн хэлэн өөрийн бугуун цагаа өгөн явснаар манай 71 сурагч үлдэж байгаа юм. Хөгшин чонч өнөө нуурсан гүүрэн дээр иртэл удирдлаганд нь байдаг өнөө сугны усна. Ахмадаа хэдүүлээ дээрээс ирсэн тушаалаар Нагтан гол руу явахгүй мó гүүр нуурчихсан байна. Хүмүүс дуудаа түр гүүр бариулахад бараг бүтэн 3 хоног болно. Цаагуур уулаар тойроо явбал бүтэн өдөр хагастай болно гэхэд манай хөгшин чон. Ийм л учраас чам шиг юмнууд дайнд хэрэггүй байдэн штт. Алийг сонсчи. Дайсныхаа хамгийн аюулгүй гэж бодож буй тал руу нь буюу хамгийн сул цэг болох араас нь дайрах хэрэгтэй. Танк техникуудаа уул тойруулаад явуул. Цэргүүд бүгд гол гатал хэмээн тушаал болгосноор дайсны цэргүүд цаг алдалгүй гол гаталж эхэлнэ. Манай сурагчид ч үлдэж топ маань тушаалаа болгож эхэлнэ. Нэгдүгээр салаа өгсөн хүмүүсийг оршуул гэж хэлэх үед манай өнөө танхаа 3 чи ер нь хутга барьж үдсэн юм уу? Чи яхлаар өдөртдөө ингээл маргаа эхэлнэ. Хуучин 3 сурагчдын нэг болох манай топтой хамт тулалж исэн нэг цэрэг шин цэргүүдэд хэрхэн буудах тухай хичээл орж эхэлнэ. Танхаа 3 ч хүнсний агуулгах дотор олон юм ярьж сухта зүүн гар бүдүүнээ нь санамсаргүй гранатислэн сурагчдын хүнсний хангамжийг бүрч хэцүү болгож байгаа юм а. Хамгийн ихний шин хойд солонгосын явган цэргүүд манай эдийн хамгаалж буй газар ирчихсэн. Үгд явчих чинь хэмээн инээлдэн ярьж байхад нь манай эд сандралд нүддээ анаал буудаж эхлэндэ. Азар ойрхон бас олуулаа байсан болоод тэр хамгийн анхны удаа дайснаа буудаж хүн алж үзэж байгаа юм. Энэ үеэс манай эдэн сурагчид бүгд шоконд орцгойж ямар зоригтой юунд ирсэн ойлгохгүй л гэлтэй болно. Маргааш нь болж нэг салаан сургуулаа хамгаалж нөгөө салаа нь гадагш эргүүл хийж хоол хүнс олохоор явна. Эргүүл хийж явахдаа овоо сум гарнат зэргийг олох ба буцах замдаа манай хүн танхаа Гапчотой тамхиа унтраа энэ бол ойн хэсэг тамхи бараг 4 км-ийн зайд үнэртэн хэмээн маргалдаж байтал буундуу тасгийнэ. Хойд солонгосын нэгэн цэрэг тэнд огтлт хийж байж байсан ба 3 танхайн бүдүүнэг нь болон хид хідэн сурагчдыг буудуунгаана. Найзыгаа алдсан манай танхаа Гапчоч яг уурлан өнөө ганц цэргийн араас орилон гүйснээр манай сурагчид бөөндөө гүйлдэж эхэлнэ. Дайсны ганц цэргийг хөөж явсаар хойд солонгосчуудын бэлдсэн өрхөнд орхон тэрэ нэлээд хүмүүсээ алдарч нэлээд бодолцож байгаад хамгийн сүүлийн цэргийг олтол жаахан үхэд байхан тэр. Гэтэл өнөө бацаанд би үхэж болноо үхлээ тултна. Гэхдээ ялагдаж чадахгүй хэмээн бараг л урайл оозын юм яран атсан бууга янзлах гэж оролдож байгаа оронд нь манай танхаа Гапчо буудаа унгана. Манай топч уурлан чи жоохон хөвгт буудчихлааштай гэхэд танхаа Гапчо тэр бол дайсан мөн буутай байсан гэж хэлэхэд топ ямар ч хэлэх үггүй болоод эргэж хараад буцна. Бас нэгэн хүнд өдөр өнгөрнөө. Манай эд Ахмад Согтойтой холбоогоор холбогдсон. Би дайсны 12 цэргийг устгасан ба өөрсдийн 16 хүнээ алдсан. Хизээ нэмэлт хүч ирэх вэ хэмээн асууна. Ахмад Согтой ч эд дайны дунд гүөх ба манай эдийн нөхцөл байдлыг ойлгон бид нэмэлт хүч дагуулад очие. Бид 2хан цагийн зайтай газар байгаа. 2хан цаг тисчих гэж хэлснээр манай эдэд жаахан ч гэсэн итгэлийн оч аснаа. Яг энэ үеэр өмнөх бодолцоонаас сандрангуйж ганцаараа төөрсөн нэгэн сурагч хойд солонгосын цэргүүдэд олзлогдно. Сандарч айсан хөөрхий сурагч тэнд ямар ч цэрэг байхгүй дан сурагч нар байгаа хэмээн хамаг нууцаа хилэн ам алдхан тэр. Бүх зүйлсийг нь мэдсэн манай хөгшин чон барьцааны сурагчийг аван шууд сургууль руу машинтайгаал яваад очиндоо. Нэлээд басж тапасын янзтай сурагчдыг харж байснаа. Би та нарт боломж олгоё. 2 цагийн дараа буюу 12 цаг гэхэд та нар энэ тугаа буулган цагаан туг өргөвөл та нарыг амьд үлдээгин.
Та нар хүссэндээ энд ирээгүй хөөхий өрөвдөлтэй сурагчид болохоор ийм боломж өгж байгаа юм шүү л гэн. Манай топ өөдөөс нь нэлээд ууртай шинжтэй харж агаад 12 цагт энд уулзъягээд нэлээд хатуухан хэлнэ. Манай хөгшин чонч элдв харамсалтай зүйл тохиолдохгүй гэж найдаа хэмээн нэлээд баавартай хэлснээр буцсан да. Энэ үеэр манай өмнөд Солонгосын Ахмад Согтээ дээд албан тушаалтнуудаасаа нэмэлт хүч гаргаж өгөхийн гуйсаар хүн хүч хүрэлцэхгүй байгаа ч гэсэн надад ердөө 10хан цэрэг гаргаад өгчгөө гэж гуйсаарлаа. Бүр цаашлан энэ хэсгийг удирж буй Америк нэгдсэн улсын цэргийн командлагчдэрээ очин уулзсан ашгүй нэг шин төрлийн танк эсэргүүцэгч авахар болно. Ингэснээр манай Ахмад хэдэн хүн болон танк эсэргүүцэгч шин буужингаа аван манай сурагчдын зүг хөдлөнө. Зя манай танхаг авчаач яхав сурсан зангаараа нөгөө барьцаалагдаад хамаг мэдээлэл өгдөг сурагчийг бүгдийнх нь өмнө гадаа гаргаа зогдож байхад топ 90 ууралснаар манай хоёр гар зурулж эхэлнэ. Яг энэ үеэр зодооны таслан буундуу тас хийтэл гарсан нь өөрхийн нэг гэр бүлийн ах トゥ хоёр сурагчийн дүүн өмнөх буудалцаанд буудуулсан ба ах нь дүүгээ удаан зовоохгүй гэсэндээ дүүгийнхаа хүсэлтээр дүүгээ буудсан нь энэ байв. Бүгд гайхан зогсож байхад дүүгээ буудсан ах нь нүдэндээ нулимс дүүрэн бууга барин хамгаалтын байралтаа очин бууга барин зогсно. Зодоонч зогсож танхаг авчаа явцгаа илдаа бүгд эндээ өөхөх гээд байгаа мó хэмээ орилоход хинч түүнийг дагдгүй ба хамт ирсэн баруун гараа дагуулсан хоёулахнаа бууж өгөө тэндээс зүхтгаар явна да. Хөгшин чонны айран бэлэн босон байх ба манай сурагчид туга буулгаагүй байна хэмээ мэдээлэл ирснээр Хойд Солонгосын 766 дугаар анги манай хэдийн зүг бүрэн бүрэлдэхүүнээрээ хөдлөнө. Манай хэд ч нэмэлт буу зэвсэг олон эцсийн дайндаа бэлдэж эхлэх нь энэ. Гартаа Rolex шахчихсан хөгшин чон дайрах цагаа хүлээн хүмүүстэй сургуулиас 1 км-ийн зайд очиод гал нээлхүү миний тушаалыг хүллээ хэмээн зарлагдана. Зя дайны үеэр буу танк явж хахад юун гівгэнд Rolex гараад ирүүгээ жоохон судлаад үзсэн чинь дайны үеэр өмнөд Солонгос улс Америк нэгдсэн улсын дээд албан тушаалтан удирдагч командлагч нар нь Rolex зүүдэг байсан ба уг Rolex-оор хөгшин чон өмнөдийн нэгэн томоохон тушаалтай хүнийг цааш нь харуулсан цагийг нь өөрийн болгосон байдлаар гаргасан гэх магадлал байд юм байна. Мөн энэ зэргийн өндөр туршлагатай тушаалтай хүн хэдхэн сурагчдын өөдөөс тулалдах гэж байгаа нь үзэгчдэд одоо болох гэж буй байлдааны нөхцөл байдлыг бүрч илүү сонирхолтой болгож өгсөн гэлцдэг байна. Хөгшин чон манай хэд рүү ирж байх оронд манай зугтаад явсан танхаа хоёр дайсны нүхэнд гацсан машинтай тааралдаж ам үлдэхийн тулд пялдагнаж машиныг нь очиж түрэлцэж гарганаа. Ийхүү машиныг нь түрэлцэж байхдаа уг машин Хойд Солонгосын армийн сум зэвсэг энтрийг тээвэрлж авч байгаа машин гэдгийг анзааран манай хоёр нэгэн лүүгээ нэлээд сэжигтэй харна. Байлдаан чихэлж манай зэвсгүүдээ ашиглаж мэдэхгүй нэлээд бодлнаа. Хамгийн ихний бөмбөгдөгчөө ажилуулах гэж өшгөлж байгаад өөрсдийнхөө дэлбэлэнгээ алдна. Гинэт л хөгшин чонны айрам руу араасаа бөмбөгнүүд унж ирэх ба манайхан гал нээж эхлэв. Хөгшин чонч үүнд нэлээд уурлан хүн нэг бүрийг устгах хэмээн тушаал болгоно. Байлдаан ч албан ёсоор эхлэж манайхан хурган өөрсдийн бэлдсэн урих зангнуудаараа дайснуудаа устгаж араас нь 2 салаа болон ээлжлэн бодож эхэлнэ. Нэг салаа нь буудж явах оронд нөгөө салаа нь сумаа цэнэглэнэ. Байрлал болон бэхлэлтийн давуу талаа ашиглан бас л муугүй байлднаа манай. Өмнөд Солонгосын ердөө хэдхэн сурагчдын өөдөөс Хойд Солонгосын туршлагатай хэрцгий удирдагчаар дуулсан зэр зэвсгээр бүрэн тоноглогдсон бүтэн айрам. Хуягтнуудынх нь өөдөөс юу ч хийж чадахгүй байсан тул манай зарим сурагчид бүр амиа золиослон өөрийн биендээ гарнатуудаа ууж боож агаад шууд хуягт руу гүгээд орно. Байлдаанч нэлээ ургалжилж дайснууд нэлээд ойртоод шахаад манай хэд нэлээд дийлдэд ирэхээ алдаад гинэт л автомат буу хангинуулаад орж ирсэн нь мэдээж манай танхаа хоёр. Өнөө буу сум ачиж явсан машина дээрэмдээд найзууд дээрээ авчирч байгаа нь. Овоо хангамжтай болсон манай хэд ч буу сумнуудаа аван сургуулийн доторх хотолт руугаа орж байтал дайсны танк байлдаанд орж ирснээр бүх зүйл орвонгоор ойргоно. Ингээд л бүх зүйл дууслаа да хэмээн бодож байтал манай номын нэрд холбоочин сурагч маань амиа золиослон тесрэх бөмбөг тээврэн танкны дугуйн доор хөвцснээр яаж л нэг танкийг хөдөлгөөнгөө болгож чадна. Киноны хамгийн сэтгэл хөдлөгдөх хайлайт хэсэг нь манай хон чон байсан хоёр маань хоорондоо ярилцсан сон. Танхаа капчо гэртээ харин шүү чи надад ямар очих гэр байх вш. Манай гэрийнхэн бүгд өгсөн. Би сурагч байсан бол чамаас лав хав илүү сурагч байна да гэтэл манай топ өөдөөс нь чи сурагч биш юм уу гэтэл капчо манайх маш ядуу байсан. Би сургуульд явах батгаа сургуулийн ойр орчимд ч очиж үзээгүй. Гэхдээ одоо намайг харал та. Би сурагч болцсон байгаа өстэй. Гэхэд топ тийм ээ чи яг л сурагч шиг харагдаж байна. Чамд бүр маш сайхан зохиж байна хэмээн манай хоёр инээлцээр байлдандаа буцаж орно. Сургуулийн хоёр талын шатаар дайснууд тасралтгүй орж ирэн манай хон чон байсан хоёрч гар нээлэн улангасан буудалцсан ухарсаар сургуулийн дээвэр дээр гарч ирнэ. Замд нь найзууд нь тэднийг хамгаалж нэг нэгээрээ л бодвосаар өөрсдийнхөө амийг хүртэл зөөлж бөмбөг тэсэлсээр л
Дараагийн танкч сургууль руу галлан ингээд л бүх зүйл дуустсан байж дээ гэл манай Ахмад Согтой ирэн өнөө танкыг устгаснаар хөгшин чонны арим тэдэнд нэмэлт хүч ирлээ хэмээн сандралдаж эхэлнэ. Ашгүй нэмэлт хүч ирснээр дайсны цэргүүдийг араас нь цэвэрлэж эхэлнэ. Манай хоёр ч эцсийн хүчээ шавхан сургуулийн дээвэр дээр хоёр талаа хамгаалan байлцсаар аль аль нь маш олон удаа буудуулнаа. Ашгүй дайсны цэргүүд дууслаа гэхэд хөгшин чон гарч ирэн манай танхаа капчааг тэр доорн дуусгах ба топыг яг дуусгах гэтэл топч үхтээ өхөр бууга гэдэг шиг чоныг буудаж, чонч топыг буудаж, аль аль нь нэлээд хэцүү байдалд орж манай топыг яг дахиж буудах гэж байтал Ахмад Согтой орж ирснээр ашгүй нэг хөгшин чонч үхэж Похон хотын дайнч дуусж байгаа. Дөнгөж ирээ зураг даруулж буй сурагчдын үзэгдлэр энэхүү түүхэн бодит кино манд дуусах ба уг 71 сурагчид Хойд Солонгосын цэргүүдтэй нийт 11 цагийн турш тасралтгүй байлдсанаар стратегийн чухал хэсэг болох Похон хотоо хамгаалan үндэсний баатарууд болсон байдаг. Албан бус тоогоор 3-аас 4 сурагчид амьд үлдсэн гэдэг ба тэдний дурсгал зориулсан хөшөө болон мэдээллийн самбарууд Похон хотын Жансари далайн эрэг дээр сүндэрлсэн байт юм байна. Йоо, дайнд ажинтаа уусгаж бас хэцүү юм а тий. Ердөө л 80 жилийн өмнө ийм амар зүйл болж исэн гэж боддоо та нар хаяада бас л элдв байгалийн гамшиг дайнд ажингуу ийм уусад амьдарч байгаа гэдэгтээ бас баярлалтай шүү те. За тэгээ ярьсан кинонда нэлээд хямарчлаа. Манайхан тэгээ хэлүүлэлгүй лайк, шеэр, саб энтрэнэ дараа явчаарэ. Тэр нь л тоороод маш том дэмжлэг болдсон шүү.